Олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагын өөрийн хүсэлтээр эх орондоо ирж суурьшихад туслах хөтөлбөр нь гадаад улсад хүнд нөхцөлд орсон иргэн эх орондоо буцах хүсэлт гаргасан бол эх орондоо эргэн ирэх, ирснээс хойш тогтвортой суурьших хүртэлх нэг жилийн хугацаанд хамтран ажиллаж, хувь хүний түвшинд санхүүгийн, орон байрны, боловсрол, эрүүл мэндийн, сэтгэл зүйн олон талт дэмжлэг үзүүлэх буцалтгүй тусламжийн хөтөлбөр юм. Энэхүү тусламжийн хүрээнд эх орондоо эргэн ирж Монголын оёдлын үйлдвэрлэлийн салбарт өрхийн болон аж ахуйн түвшинд ажиллаж хөдөлмөрлөж буй иргэдийн тухай энд онцолж байна. Намайг Сэнтүчэр овогтой Нарантуяа гэдэг. Би 2018 онд Чех улсыг хөдөлмөрийн гэрээгээр ингээд ажил эрхлэхээр ингээд явсан. Тэнд эхлээд оёдлын үйлдвэрт би машины суудлын бүрээс оёж исэн. Сайн байна уу? Намайг Бадаманд гэдэг. Коллеж төгсөөд тэгээ би гадагшаа явмаар санагдаад гадагшаа Польш руу явсан, Польш руу явсан чинь тухайн үед ковид гараад тэгээд Бельги рүү яваад 18 онд яваад 22 онд ирсэн. За, надыг Лувсангийн Оюунбилэг гэдэг 2018 онд Чех явсан. Тэгээд Чехт очоод Чехийн тэр Хавлички Брод гээд хотод кабель утасны үйлдвэрт ажиллаж байгаад тэгээд нэг 2 жил болоод 20 онд эх орондоо буцаж ирсэн. Буцаад ирэх болсон шалтгаан бол эх орондоо ирье л гээд өөрснөө хүсэлтээ гаргаад тэгээд яг ийм төсөл байдгийн олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллага гэж ийм газар байдаг гэдгийг бас нөгөө Чехт амьдардаг дүү маань санал болгоод тэгээ онгоц ч асуудалтай болж чинь зардал мөнгө юм байна гээд бүх үнэнгээ ингээд ярьсан байхгүй юу. Хамгийн сүүлийн нислэгт би багтаад тэгээд Монголд ирсэн. Тэгээд ирээд нэг оёдлын хийж байсан ажлаа үргэлжлүүлэх зорилгоор төсөл бичиж шилжилт хөдөлгөөний байгууллагад өгсөн. Тэгээд төсөл маань хэрэгжээл одоо ердийн машиныг, кресний машиныг, гурван хосын машиныг, кансаны машин, дөрвөн машин авсан юм байна. Тэгэл ер нь ажлынхаа эхний юмыг эхэлсэн. Би оётол сонирхолтой хобби те. Тэгээд оётлоороо явъя гэж бодсон. Хэрэгтэй оётлын машин, шулуун оётлын машин, хэрээсний машин, эндөө гээд бусад материалууд хэрэгтэй юмнуудаа аваад ингээд одоогоор ингээд ичлээд амьдраад явж байна. Оёдлын салбар нь харьцангуй бага хөрөнгө оруулалтаар олон хүний ажлын байр бий болгодог. Ажиллагчдын 90 гаруй хувийг эмэгтэйчүүд эзэлдэг. Түүхий эдийг бүрэн боловсруулан эцсийн бүтээгдэхүүн болгон үйлдвэрлэдэг нийгэм эдийн засгийн өндөр үр өгөөж бүхий чухал салбар юм. Харин өнөөдөр оёдлын үйлдвэрлэлийн салбарын нэгдсэн мэдээллийн санд энэ салбарт үйл ажиллагаа явуулдаг 1400 орчим үйлдвэрлэгчийн мэдээлэл бүртгэлтэй байна. Үүнээс 23.1% нь аж ахуйн нэгж, 76.9% нь хувиараа хөдөлмөр эрхлэгч, нийтдээ 6000 гаруй ажилтан ажиллаж байна. Эдгээр ажиллагчдын 91.5% нь эмэгтэйчүүд байгаа бол үйлдвэрлэгчдийн 60 гаруй хувь нь жилдээ 50 хүртэлх сая төгрөгийн орлоготой. Манайх ер нь л хөдөлмөр хамгааллын хувцас. Тийм бүх төрлийн хөдөлмөр хамгааллын хувцсыг үйлдвэрлэж байна. Гэхдээ одоо нэг гурван оёдолчин байна. Нэг гар ажлын туслах ажилчин байна. Би өөрөө эсгүүрээ хийнэ, захиалгаа авна. Захиалгаар голцоо оёдог. Ингээ хүмүүс ингээд ирж захиалгаа өгнө. Эсвэл ингээд интернетээс ингээ хараад ингээд энийг ингээд оёё гээд алт чинь бөмбөр худалдаан дээр бас манай ингээд үйлдвэрлэгчдийг дэмжсэн юм худалдааны лангуу байдаг байхгүй. Тэн дээрээ очиж бас ингээд бүтээгдэхүүнээ ингээд тавьж борлуулдаг. Тэгээ хамтаараа ингээд бас нэг баг болоод ингээд хоёр гурвуулаа бас дамжиж дийлээ захиалгуудаа ингээд хувааж аваад ингээд хийгээд. Захиалга нэг авахгүй дээ. Бараг авахгүй. Тэгэл оёсон бүтээгдэхүүнээр тэгээ олон улсын Нарантуул зах дээр авч борлуулж зардаг. Баяр ёслол, цагаан сар, наадам ингээд тиймэрхүү өдрүүдэд илүү ихэвчлэн зарагддаг. Олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллага нь шилжилт хөдөлгөөн хийх аливаа үйл явцыг бүгдэд үр өгөөжтэй, эмх цэгцтэй, хүмүүнлэг байхад илүү анхаарч, тогтвортой хөгжилд шилжин суурьшигчдийн оруулах хувь нэмрийг нэмэгдүүлэх, шилжилт хөдөлгөөний засаглалыг сайжруулах, үндэсний хэмжээнд эргэн суурьших хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд хичээн ажилласаар байна. Хүний эх орон шиг сайхан юм байхгүй шүү дээ. Баярлж талархаж явдаг энэ байгууллагад их сайхан найрсаг хамт олон байдаг. Олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагын хамт олондоо маш их баярлалаа. Олон улсын шилжилт хөдөлгөөний ингээд байгууллагад маш их баярлж явдаг. Маш их баярлалаа. Өөрийн хүсэлтээр эх орондоо ирж суурьшихад туслах хөтөлбөр.